Жирийн одоо алтай хотын иргэн байна. Тэгээ би бас өчигдрийн Монгол улсын иргэн сайд түүний хэлсэн үгэнд одоо гүнээ талархан бахархаж энэ ард түмний ялт гэдэг энэ давалгааг алтаачууд түүчэл хийстэй гэж бодж байна. Энэ ирэх дөрвөн жилд Говьтай аймгийн баруун бүсийн сайхо болороо гэж танд ажлын амт хүсье. Бэрхшээлтэй байна. Говьтай аймгийнхаа төлөө тав хүн бүгдээрээ энэ улс нутгийн хөгжлийн төлөө бүгд юм хийгээрэй гэж хэлэх гэж байна. Тэр Ховд аймгийн хөгжил зэцгэлэг ямар гоё байна вэ? Бид нар Ховд орох гэж яаж ядардаг байсан. Одоо Ховд битийхэл Ховдын бүх сумаар ороход засамлаар жиргээд очдөг байна. Ирэх дөрвөн жил явсан энэ бүх бодлогуудын үргэлжлэлийг бид яаж хийх вэ гэдэг сонголтын өмнө байгаа юм. Бид хэн нэгнийг их хурлын гишүүн болгох гэж сонгож байгаа юм биш. Биднийг төлөөж, бидний амьдралыг сайжруулахын төлөө аль арав нь хийж чадах вэ гэдгийг бид, аль арав нь үргэлжлүүлж чадах вэ гэдэг энэ сонголтыг бид нар хийх ийм нэг хариуцлагатай үед ирсэн байгаа шүү алтайчууд минь. Хийж чадна гэсэн хүмүүний туулах замын хасан ард үлдсгий гэж Америкийн 26 дахь ерөнхийлөгч Тедди Рузвельт хэлсэн байдаг. Тэгээд та бүхнийг болохоор яг морьтой аравтаар нь дэмжнэ. Намын тухай 15 тавтай сурсан дуугаа одоо энэ 10 гишүүн та бүгд биелүүлж өглөө гэж баярлж байна. Дуулна! Баднаараа харахгүй гэгүүцэн баяри Turn on.